Será? Энэ үсэрц. Нүх үсэрц одяана. Энэ үх тамаа дагжгүй хин гинэ. Наа хаалгаж байгаа юм. Тий. Тэгээд 7:30. Амжилт гэж. Hi guys. За сайн байцгаана уу? Өглөөний минь төргий. За vlog маань эхэлж байна. Ойр vlog ороогүй бас удсан. Тэгээ миний би жоохон өвдөд. Одоо өнөөдрөөс би арай гайгүй болж байна. За өнөөдрийнхэн vlog орохороо өдрийн турш юу идэж байгаагаа та бүхэндээ хуваалцаж байгаа. Яагаад вэ гэхлээр жингээ ер нь хасъя, жингээ багасгая гэж бодож ирснээс хойш яг юу идэж байгаад одоо жин хассан бэ гэдэг талаар хуваацсан. Аа мөн дээрээс нь 7 оны хугацаанд 3 кг хасах нь бол зарим хүмүүсийн хувьд удаан байж магадгүй, зарим хүмүүсийн хувьд их байж магадгүй. Аа миний хувьд болохоор нөх хөхүүл охин маань одоо 9 сартай. Одоогоор бол хөхүүл байгаа. Тэгээд хөхүүл учраас бас хэтэрхий ингээд шууд ингээд дайт бариад одоо жим бариад та чинь хасах одоо нөгөө юу дэглэн байраад ингээ явахаар толгой хэрэгтэй заримдаа бараг ухаалдж унах шимтжилээ те одоо хангалттай өөрөө одоо биеийн одоо хэрэгцээтэй шимтжилээ авч чадахгүй байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол чам бас удаанаар хасахыг хүссэн. Тэгээд жинг бас удаан хасахаар эргээд нөгөө жингээ нэмэх тал дээр бас удаан байдаг. За тэгээ өглөөний одоо өглөө 9:55 минут болж байна. Миний хувьд болохоор би ер нь бараг нэг усуудгүй шингэн юм уудгүй байсан. Тэгээд өдөрт бол 8 аяг ус бол ямар ч сууж байгаа. Тэгээд тэр нь болохоор ойролцоогоор 2-2.5 литр ус ууж байгаа. Тэгээд 4 цагаас өмнө бол 8 2.5 литр ус ямар ч сууж дуусгаад нэгдүгээрт л усыг ус сайн ууж байгаа. За хоёрдугаар нь болохоор мацаг орж байгаа. Хэсэгжилсэн мацаг орох. Тэгээд өглөө 10 цагаас хойш юм эдэн. Тэгээд орой 6 цагаас өмнө бол оройны хоол идэх ёстой. Тэгээд ерөнхийдөө 8 цагт нь болохоор өөрийнхөө хэрэгцээтэй шин тэжээлийг аваад үлдсэн 16 цагт нь болохоор юм идэхгүй мацаг барьна гэсэн. Тэгээд 3 дугаарт нь болохоор дасал хөдөлгөн. Би ч нөгөө ер нь бол буудалд ажилладаг байхгүй юу? Ерөнхийдөө Шведэд ажиллаж амьдарч байгаа мэгтэйчүүд бол баг ихэнх нь буудлын цэвэрлэгээний газар ажиллаж байгаа. Тэгээд буудлын ажил бол аюу хөдөлгөөнтэй ингээд цаг минуттай уралдаж ажилладаг. Тэгээд хөдөлгөөн бол ер нь бол дутагддаггүй байсан. Тэгээд явж идчихсэн баг таргалдаггүй байсан. Тэгээд одоо болохоор ерөөсөө гэртээ суугаад хүүхдээ арч байгаа болохоор ямар ч хөдөлгөөн байхгүй. Би эндээ хитрхийг ачаалхгүй толгой хөргийг
тэгээ ингээд суулдах мэдрэмж төрөөд байгаа. Тийм учраас би одоо хамгийн амархан одоо тасал хөдөлгөөн бол юусаа алхах. Тэгээ миний хувьд болохоор ямар ч зөв өдөрт 5-6 км заримдаа бүр 7-8 км хүртэл алхаж байгаа. Тэгээ одоо бол нөгөө гадаа нэмэх 30 градус дулаан байгаа учраас өглөө эрт юм уу эсвэл орой алхаж байгаа. Тэгээд ерөөдөө ийм амархан гэхэл 3 зүйлийг одоо хэрэгжүүлж байгаа. Мацаг барих, тэгээд усаас авах, мөн дээрээс нь тасалж болох юм. Ерөөсөө ингэ л болоо. Тэгээд замарч за одоо 10 цаг болчлоо. Одоо охноо хаалчаа. Тэгээд өглөөнийхөө цайг бичгээе. Бид нэрэ та нарт нэг юм харуулах марцчих. Энэ би болохоор ийм аппликейшн ашиглаж байгаа. Хардах нь. Хуцаа унгаагаад энд нь хавлаа хийцүү. Тэгээд одоо нөгөө баталгааных нь хуцаанд нь амжуулж өмөрч солиулна да гэж гарч амжихгүй л байгаад байна. Энэ хардж байна уу? Дангал хардчих шиг тий. Keto diet diet keto diet recipe гэсэн ийм аппликейшн ашиглаж байгаа. Тэгээд энэ бол ер нь олоод дандаа нөгөө төлбөртөө мөнгө төлж нөгөө нэг юунууд авдаг. Рецептнүүд авдаг. Аппликейшн болоо. Гэхдээ бас нөгөө ийм breakfast одоо жишээлбэл энэ зарим нөгөө аппликейшн зарим нөгөө нэг юунууд нь рецептүүд нь бол үнэгүй. Тэгээд би ээшээ ороод санаа аваад за одоо энэ жишээлбэл энэ бол айгуу тажгүй тэгээ өндөг авокадо тэгээд үрлэн помидор болох хугацаа нь ерөөсөө кето брейкфаст гэд энэ 27 шиг рецепт байгаа байхгүй тэгээд рецептийг харах юм бол ингээд жишээлбэл 10 минутын дотор ингээд 10 минутын дотор болох боломжтой. Ингээи 2 хүний рецепт. Тэгээ ингээд 4 ширхэг өндөг. 4 ширхэг өндөг, 1 ширхэг авокадо, тэгээд өрлөн помидор.
2 хүний порц тэгээд ингээд 10 минутын дотор болох боломжтой. Сайн уу? Сайн байцгаана уу? Өглөөний мэд хүргэе. Өглөөний мэд хүргэе гэж. Хей хей гэж. Сайн байцгаана уу? Сайн уу? Намайг гомар л гэдэг гэж. Тиа. Өдрийн хоол битэн боллоо. Хоёр шиг өндөг, бекон, окото, тэгэхэд үхцийн помидор. За энэ болохоор өнөд одоо болохоор би усахгүй халуун юм уух чинь. Энэ болохоор Snap Cafe. Нэрэлт кофе. Тэгээ би американоос илүү латтен дэлээ дуртай. Тэгээ одоо латте унаа. Сондрих болохоор адилхан. Тэгээд халуун шоколад 30-ын. Хоолоо жиж. Нэгэн хоол хийж байгаа бичлэгээ хийх гэхээр бичлэг маань агүй урт болох гээд юм. Тэгээд шууд хийснийхаа дараа ямар хоол хийж байгааг харуулъя гэж утсан. Дандаа тийм шүүслэг жимснүүд идэж байгаа. Усан үзэм. Алим лир. Тэгээд бас өнөөдөр жоо тарвас ээж болно. Я оройны хоолой бэлдээд хийж байна. За оройны хоол нь битүүшөл, сармстай, цаангатай, перттэй. Битүүшөл хийж байна. Ойр жоохон ядраад. Ядраад байгаа учраас битүүшөл хийж байна. Чигнүүр дээр тавиад 20 минут буслахнаа. Тя хоол болсон. Дөрөв би угааса ямар хоол гэдгийг хэлсэн юм л та. Энэ. Ороманд. За бид гурав салхилах гээд гараад ирсэн байна. Одоо цаг 8 цаг болсон байна. За тэг юм байна. Өнөөдрийн миний влогт хамт байсанд баярлалаа. Тэгээд лайк дараарай, коммент бичээрэй, subscribe хийгээрэй. Миний Facebook болон Instagram хуудсууд энд гарах болно. Тэгээд та бүхэн намайг дагаарай. Бас намайг дагаарай. Чам юм байгаа мó? Бага. TikTok байгаа, бас Instagram байгаа, шууд дагаарай. Байна уу гэж. Баяртай гэж. Баяртай. Баяртай гэж.
Та сууж хай зөвхөн. Тэр зөвхөн. За одоо ингээд энэ бичлэг дуусчихээн. Тэгээд бас баяртай. Бас нэг юм хэлэх гэсэн миний инстаграмыг бас TikTok дээр байгаа бай. Энэ доор ингээд байгаа шүү. Баяртай.